Улсын их хурлын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлцээс бэлтгэсэн Улсын их хурлын гишүүнтэй ярилцах цаг нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарт Улсын их хурлын гишүүн ТЭРБИШДАГВАг оролцлоо. Үзэгчдээ анхаарлаа хандуулно. Үйл ажиллагаанд нийт иргэн улсын ачуу сонирхлыг иргэнлэн баримтлах бүрэн эрх, үүрэгтэйгээр төрийн эрх барих дээд байгууллагад ард түмний элч болж сонгогдсон Улсын их хурлын гишүүний ажлаар хамтдаа зочилъё. Байнгын хороо чуулганы хуралдааныг өндөр эрсдэлтэй байлгах талаар байнга ярьж хэлдэг гишүүдийн нэг нь ТЭРБИШДАГВА. Улсын их хурлын гишүүдийг ажлаа таслахгүй, хоцрохгүй, бүрэн эрсдэлтэйгээр хуралдаанд суухыг шаарддаг. Шаардлага өндөртэй гишүүн өөрөө ажлаасаа хоцордог болов уу? Ер нь манай их хурлын чуулган ард түмний төлөөлөл болж ард түмний элч болж байгаа энэ хүмүүс бид бол тэр хоцорно гэсэн ойлголт бид нүг баймирг байгаа юм л да. Бид өөрснөө манлайлалтай ажиллах хэрэгтэй. Тийм учраас бол чуулган дээр бол цагаас хоцорно, чуулгандаа суухгүй гэсэн ойлголт бол миний хувьд байхгүй, байж болохгүй. Миний хувьд ч ерөөсөн бүх гишүүдүүд байж болохгүй. Ёстой юм байгаа юм л да. Би одоо ингэж миний эхнэр бол өглөө бол надад ингэж хоол бэлдэж өгдөө шүү дээ. Манайх ч өөрийн гэсэн дахианыхаа өндгийг авчирч байгаа хоол өдөр болгон хоолоо бэлдэж өгнө. Өдөр болгон нэг одоо ганцанд ороод л хоол идээд л баах юм яриад л нөгөө л хурал дээр ясан зүйлээ үргэлжлүүлж яриад байх надад бол цаг алдаад амжсан гэдэг шүү дээ. Ажлаа тасалдаггүй, хоцордоггүй, ер нь ажил дээрээ байж идэг гишүүдийн нэг нь тэр яахан аргагүй мөн. Тэрээр лав гарагийн өглөө 8 цаг 50 минутанд ажилдаа ирсэн нь энэ юм. Ер нь 7 хоногийн хуваар бол их тун ойлгомжтой байдаг л да. Нэгдүгээр дөр бүлгийн өмөрөл, хоёрдугаар, гуравдугаар дөр одоо байнгын хороо ажлын хэсэг, дөрөвдүгээр, тавдугаар бол чуулганы нэгдсэн сургалт гэдэг их ойлгомжтой байдаг. Тийм учраас 7 хоногийн өмнө бол их хурлаар хэлцэх асуудлын хуваар гарч ирдэг. За тэр хуваарийн завсар зайгаа нь би өөрөө ямар ажил хийх вэ гэдгийг төлөвлөдөг л дөө. Хүүхдүүдийн сургууль цэцэрлэгийн асуудлыг одоо хангах чиглэлээр бол нэлээд одоо анхаарч ажилладаг. Тийм учраас энэ 7 хоногт 104 дугаар сургууль маань 640 хүүхдийн байр ашиглалтанд оруулаад нээлтэнд нь оролцох арга хэмжээнд оролцоход төлөвлөсөн. Ажилсан Монгол хөтөлбөрийн дагуу бид Герман элчин сайдын яамны хамтын ажиллагаа зээл тусны хамтын ажиллагааны асуудал хариуцсан нөхдөөдтэй уулзаж ярилцсан л да. Төлөвлөгөөт хуваарийн дагуу лав гарагийн 12 цагт Сонгон архан дүүргийн 25 дугаар хороо буюу Баян хошууны зүүн салаанд байрлах ерөнхий боловсролын 104 дугаар сургууль дээр очлоо. Улаанбаатар хотын хойд цагад гэр ороолны дунд орших тус сургуулийн хичээлийн 2 дугаар байр ашиглалтад орж байгаа учраас нээлтэн үйл ажиллагаанд тус сургуулийн Улсын их хурлын гишүүн ТЭРБИШДАГВАгийг урьсан байна. 2006 он хүртэл энд 25 дугаар хороонд нэгч сургууль цэцэрлэг байгаагүй. Харин тус дүүргээс сонгогдсон гишүүн ТЭРБИШДАГВАгийн санаачлах хөөцөлдөлгөөний дагуу Япон Монгол улсын хамтарсан ажиллагааны хүрээнд Япон улсын ард түмнээс шинэ сургууль барьж өгчээ. Хичээлийн нэг байртай 3 ээлжээр хичээлж байсан тус сургууль мөн л Улсын их хурлын гишүүн ТЭРБИШДАГВАгийн идэвхтэй үйл ажиллагааны үр дүнд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хичээлийн 2 дахь байраа ашиглалтад оруулж 2 ээлжээр хичээлдэг болж байгаа юм байна. Хороонд бүх хүүхдүүд цэцэрлэгт хамрагданаа. Бүх хүүхдүүд цэцэрлэгт хамрагдана. Бүх хүүхдүүдийн одоо явж байгаа сургуулийн нөхцөл байдлыг сайжруулнаа. Энийг бол харин амлаж байгаа. 1750 сурагч тоглох саруул сургуульд сурч хүмүүжих боломжийг олгосноос гадна тус сургуулийн дээврийг ашиглан сурагчдын ая тухт зориулж хөл бөмбөг тоглоомын талбай бүхий спорт залыг байгуулж өгчээ. Тойргоо сонгогдсон гишүүн сургуулийн захиргаа дүүргийн удирдлагууд хүүхэд багчуудтай ээлтэй нийгмийн хариуцлага хэрэгжүүлдэг
Fuji Alta компани хамтын ажиллагааны үр дүнд ус тусгаарлах зөөлөн ногоон дэвсгэр суурьтай хүүхэд унахаас болгоомжилсан хашлага дээврийн төгс систем буюу спорт залыг сургуулийн дээвэр дээр байгуулсан нь энэ юм а. 104-р сургуулийн хажууханд 170-р цэцэрлэг байдаг. 800 хүүхэд хүлээн авах хүчин чадалтай энэ цэцэрлэг манай улсад шилдэг завгар болж байгааг нь. 25-р хорооныхоо хүүхдүүдийг бүрэн хамруулж ойролцоох бүх хороодын цэцэрлэггүй үлдсэн хүүхдийг сургадаг энэхүү цэцэрлэг анх ерөнхий боловсролын сургуулийн байрны зориулалтаар баригдаж байхад тойргоо сонгогдсон гишүүн хүчилсээр цэцэрлэг болгосон нь нүдээ олсон шийдвэр болжээ. Орон сууцны хороололд хүүхдүүд сургууль цэцэрлэгт бүрэн хамрагдаж чаддаггүй бол баян хошууны зүүн салаа орчмын иргэдэд тийм зовлон байхгүй. Улсын их хурлын гишүүн ТЭРБИШДАГВА сонгон архан дүүргээс 4 дараалан улсын их хурл сонгогдсон. Яагаад сонгогчдод түүнийг төрийн түшээгээр илгээдэг юм бол дүүргийн сонгогчдын итгэлийг юуны учир тэгтэл хүлээж чадах хэмээн эргэлзэхийн хэрэггүй юм байна. Дүүрэгтэй, тойрогтой татсан хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтыг сонгогчд нь мэддэг учраас түүнд итгэл хүлээлгэхээс татгалздаггүй ажээ. Тойргийнхоо сургуулийн хичээлийн байрны нээлтэд оролцсныхоо дараа улсын их хурлын гишүүн ТЭРБИШДАГВА хүнсчдийн холбооны ерөнхийлөгч хуваар сүү үйлдвэрлэлийн салбарыг шин шатанд гаргах, тулгамдсан асуудлаа хэрэгэлсэн төрийн бодлого зохицуулалтаар дэмжлэг үзүүлэх боломжийг тодорхойлох зорилготой сүүний салбарын шинжилэл доктортой бэлтгэн нийлүүлэлт чуулга уулзалтад оролцлоо. Жилийн 4 өдөр малаас сүү гэдэг бүтээгдэхүүн гаргаж болж байгаа учраас эдийн засгийн хувьд ачлалтай, эрүүл мэндийн хувьд ачлалтай энэ арга хэмжээний дараа сүү үйлдвэрлэгч нарыг тижээлийн аж ахуйг за малын үйлдвэрлэлийг сайжруулах чиглэлээр бол иж бүрэн одоо төлөвлөгөө саналуудыг боловсруулж салбар харилцан яамд өгнө. Яам бол энэ дээр тулгуурлаж одоогийн бодлого дээр бол зүгээр бас ажил хэрэгч үйл ажиллагаа явуулах. Тийм учраас сүү аян гэж улсын хурлын дарга санаачилж одоо энэ сүү аян гэж аюу одоо зарлаад явуулдаг. Тэгэхээр энийг бол хүнсчтэй болооны хувьд дэмжиж байгаа. Одоо сүү аяны хүрээнд бол иргэжлүүдээс улсын татаас дэмжлэгийг үзүүлэх ёстой. Салбарын мэрэгжлийн холбоод сүү үйлдвэрлэгч фермерүүд эрдэмтэн судлаачид оролцсон уулзалтаас хамтран ажиллах санал гаргаж улсын их хурлд хүргүүлсэн. Монгол улсын их хурлын дарга инх болдод энэ өдөр хамтран ажиллах саналаа гартуулж өгсөн юм. Өнөөдөр пүрэв гараг улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдаантай нэвтрүүлгийн зочин 9 цагт ажилдаа ирлээ. Карта уншуулж эрцээ бүртгүүлээд хуралдаандаа суусан. Пүрэв Баасан гарагийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хилэлцэх асуудлын жигсаалтад улсын их хурлын гишүүн ТЭРБИШДАГВА нарын гишүүдийн хамтран санаачилсан баяжуулсан хүнсний тухай хуулийн төсөл, хөрөнгө оруулалтын банкны тухай хуулийн төсөл зэрэг хууль тогтоомжийн төсөл багтжээ. Пүрэв гарагийн үдээс өмнөх чуулганы нэгдсэн хуралдаанаар мөнгө угаах болон терроризмыг санхүүжүүлэхтэй тэмцэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хилэлцэх үеэр дараах асуултыг асууж хариулт авлаа. Нэгдүгээр энэ Аз намхан далайн бүсийн мөнгө угаахтай тэмцэх бүлэг өөрийн гишүүн орон мөнгө угаах терроризмээс тогтолцоог одоо тодорхой давтамжтай гэдэг болох чиглэлээр манай чиглэл өгöd байгаа юм шиг байна. Нэгдүгээрт. За хоёрт нь бол энэ дээр ингээд бичээхэд бол олон улсын валютын сан Азийн хөгжлийн банк зэрэг олон улсын байгууллагаас техник тусалцааны өрөөнд мөнгө угаах терроризмыг санхүүжүүлэх тэмцэх хуулийг эрхцүү орчин нийцүүлэх талаар зөвлөсөөр байна гэдэг юм л да. Тэгэхээр би одоо энэ одоо яг Монгол улсын засгийн газрын өөрийнх нь хүсэл үү? Манай улс олон улсын хамтын ажиллагааны нийгэмлэгийн гишүүний хувьд үндсэн хууль заасанчлан олон улсын гэрээгээр хүлээсэн үүргээ шударгаар биелүүлэх хүрээнд энэ хуулийн төслийг боловсруулсан байгаа. ТЭРБИШДАГВА гишүүн сая чухал асуудал асуугаад тэгээд хариултыг манай ажлын хэсгийнхэн жоохон дутуу эсвэл хүнд ойлгомжтой хэлбэрээр өгөхгүй маа. Гадныхны шахалтаар л одоо ийм хууль батлаад байна уу гэж асуугаад байх юм. Тэгэл зөрүүлэл тэнд ч тийм зөвлөмж гараад энд ч валютын сан ингэж шахаал гэл нэрээ ингээд уншихлаа ойлгохлоор ер нь гадныхаа шахаад хийгээд байгаа юм шиг. Гэтэл гадны хийж шахахаас илүү бид нар чинь өөрсдөө энэ
мөнгө угаах гэмт хэргийн улмаас монголчууд Монголын иргэд хуулийн этгээд аж ахуйн нэгжүүд хохироод байна гэдгийг та нар сайн тайлбарлаж өгөх хэрэгтэй байхгүй юу? Чуулганы завсарлагаанаар бид ярилцлагаа үргэлжлүүллээ. Нэвтрүүлгийн зочин маань Улсын их хурлын эдийн засгийн байнгын хороо, байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хороонд хариалагддаг. Дээрх байнгын хороодын эрхлэх асуудлын хүрээнд болон цаг үеийн бусад асуудлаар ярилцлаа. Энэ орж ирж байгаа зээлийг үр дүнтэй ашиглах ёстой. Тэгвэл үр дүнтэй бодлогыг бол засгийн газар өөрөө бидний хийж байгаа бодлого шүү гэж тайлбарлах ёстой гэж. Гадаадынхан тэгсэн учраас бид ингэлээ гэдэг ярианаас одоо болимоор байгаамаа. Тэгэхээр энэ мөнгийг зөв зарцуулж сэтгэлээсээ одоо ажлыг хийх юм бол бага юмар их юм хийж болдго юм а. Тэгэхээр энэ дээр анхаарах ёстой. Зүгээр шүүмжлэгчийн байр сууриас тэг гэж шүүмжлэх биш. Засах сайжруулах санал онолоо хэлдэг, төсөл төлөвлөгөө боловсруулдаг. Одоо юу гэдгийг бодлого боловсруулагчийн үед бол санал онолоо зөндөөл ярьж шийдвэр үзэндээ гаргасан. Одоо гарсан шийдвэрээ хэрэгжүүл. Монголд хууль гардаг, хууль нь хэрэгждэг. Тогтоох шийдвэр гардаг, тэр нь хэрэгждэг. Мөрийн хөтөлбөр гаргадаг, тэр нь хэрэгждэг биш. Ерөөсөө л үг үсгээр нь одоо ард түмнийхөө өмнө зарлаад болно гэд тооцоо судалгаандаар хийсэн нь тэрийг л хийх хэрэгтэй. Ер нь утааны асуудал гэдгийг дангаар нь ярьж байгаа биш юм байна. Өнөөдөр утааг ярьж байгаа бол иж бүрнээр нь бид асуудлыг шийдэх. Иж бүрнээр нь харах ёстой. Энийг бол иж бүрнээр нь харах ажлыг бол энэ удаагийн их хурал санаачилж хийсэн. Улсын их хурлын гишүүн Бат Эрдэнэ биднээс бол өглөөний хуралдаан дээр хилцэх асуудлын донд энэ утааг оруулж гэж хэлж байгаа. Хилцэх асуудлаас өөр юм та нар ярьлаа гэдэл бусад гишүүд загнаад байдаг. Энд чинь тулгымцсан асуудлыг хилцэх асуудалд оруулж ирнэ гэдэг нь биднээс санал байхгүй. Бүтээн байгуулалт юм бол утааны асуудал ямар ч бас нэг 40-оос 50% ч гэдэг юм бууруулж боломж байгаа юм. Тэгээ зөвхөн төр засгаар шаардаад байгаа ш хувь хүмүүсийн хариуцлага асуудал шүү дээ. Хүмүүс өөрснөө бас утааг үдвэж түлэх гэр орноо дулаалахаас ахуулаад зөндөө боломж байна. Бүх боломжуудыг ашиглаж иж бүрнээр нь шийдэх ёстой асуудал гэж байна. Оюутлогын төслийг бол миний хувьд явуулах ёстой төсөл, том төсөл. Эрдэнэ төлөвлөрийг бид явуулаад хичнээн жил Монгол улсын сайлын үнэ гэж ярив. Одоо ч гэсэн дижээсээр явж байгаа. Гэхдээ тэнд чи одоо хүн амьдрах нөхцөлгүй шахуу хүмүүсийг амьдруулж штэ. Нэг байранд нэг хашчаад эсвэл одоо кампус гэдэг нэг кемп гэдэг нэг газар байрлалдаг. Тэгээ одоо энд сайхан бүтээн байгуулалтаа хот тосгон байгуулах гэхээр дэлхийн стандарт тийм байдаг юм а гэж. Уучлаарай. Дэлхийд хэдэн 100 жилийн өмнөөс уулгаргаа ашиглаад хөгжсөн өөр газар нь хөгжил зэсгэлэн бий болсон тэр улс оронд бол магадгүй арай өөр байж. Монох дөнгөж уулгаргаа хөгжиж байна. Хөгжил зэсгэлэнт бол одоо эхэлж байгаа тэр газар нь бол Эрдэнэ төлөвлөр шиг сайхан үйлдвэр аж ахуйн газар байгуулаад хүний таатай амьдрах нөхцөлийг байгуулад гэр бүлээр нь амьдруулад ийм нөхцөл байдлыг бий болох ёстой байхгүй юу? Иннээс өсвөлээд гэрээ хилцээр бол эхнээс нь жоохон замбраагүй болсон. Одоо манайх өмнгийн говьор дүүрэн нүүрс байж нүүрсээ гадагш нь гаргах гэж ядж хахад цахилгаан станц барьж чадахгүй. Нүүрс байж цахилгаан станц барих хэрэгтэй байсан. Өөрснөө барина гэж хэлсэн байхгүй. Тэгтэл тэр нүүрснээ цахилгаан станц барихгүй хятадаас цахилгаанаа импортлж оруулж ирэх жишээтэй. Тэгээд одоо энэ авж байгаа зээл нь хөрөнгө оруулалтын зээл гэж авчаад урсгал зардалтай зээлээ гаргаж байгаа жишээтэй. Тэгээ ийм олон юм байгаамаа. Тэгэхээр оюутлогын нөхдөөтэй бол дэлхийн том төсөл хийж байгаа бол Монгол улсын хөгжилд хувь нэмрээ оруулах хэрэгтэй. Та нар ч өөр ашигтай ажиллах хэрэгтэй. Тийм учраас ширээний ардал сууж урд өмнө тэр одоо буруу зүрх хийснийг зас сайжруулъя гэдгийг ярих хэрэгтэй байхгүй. Оюутлогоо дээр шалгалт оруулна гэдэг маань бол оюутлогын муу мухыг үзье гэж байгаа даа биш. Яг ямар юмдаар нь алдаа дутагдал байна, ямар юмдаар нь зас сайжруулмаар. Тэр компани хувьд би буруудахгүй байна. Компани бол үр ашигын төлөө боломж байх юм бол үр ашигтай байхын төлөө өөрсдөө ашигтай байхын төлөө ажиллана шүү дээ. Би Монголын талын нөхдүүдийг Монгол хүн юм бол та нар Монголдоо ирэх ашигтай, аль алд нь ашигтай байж. Тэгэхгүй зөвхөн Монгол ашигтай та нар ашиггүй гэж бас хэлж болохгүй. Тэгэхээр алдаа дутагдлын бид зас сайжруулах ёстой шүү дээ. Тэгэхгүй бол Монгол улсад ямар ч үр дүн гарахгүй гэдэг талаар бол олон улсын шинжээч хэлээд байгаа. Манай Монголын толгойлох эрдэмтэд хүртэл энэ чинь биш байна гэж хэлээд байгаа.
Монгол Улсын их хурлын гишүүн бие ард түмнийхээ элчийн хувьд нийт иргэн улсын ашиг сонирхлыг эрхэмлэн төрийн хуулийг дээдлэн сахиж гишүүний үүргээ чин шударгаар биелүүлэхээ тангаргалъя гэж одоо энэ дээр бол иргэний одоо ард түмнийхэн төлөө за мөн улс нийгмийнхаа төлөө гэдэг ингээд бүгдээр ингээд одоо оруулаа. Тэгээ чин шударгаар л ажиллагааны тангарах гэдэг чинь андгай тангарах гэдэг чинь энэ төрийнхөө сүлдний өмнө тангаргална гэдэг бол энэ өөрөө агуу юм л да. Ийм боломж хүн болгонд олдохгүй. Энэ сайхан одоо тангаргийнхаа үгийг байнга санаж явах хэрэгтэй. Ажилуулсан хүнс бол Монголд маш чухал байгаамаа. Одоо Монголын хүүхдүүд архиттай, төмрийн дутагдaltaй, Д витамины дутагдaltaй, төмрийн дутагдaltaй, тэгээд одоо йодын дутагдлаас болоод янз янзын өвчин юм манад их бий болдог л да. Өрлийг төмөрөөр байжуулах. Давсыг йоджуулах. Сүүг Д витаминжуулах гэсэн ийм хідэн асуудал байгаа. Хамгийн их өргөн хэрэглэж яаж байгаа хүний өдөр тутмын үйл ажиллагаанд нь хэрэгцээд иднус байна шүү дээ. Цаа байхгүй өдөр тутам хэрэгэлдэг тэр бүтээгдэхүүнүүдээ баяжуулах эхлэх юм бол энэ өдөр тутмын бүтээгдэхүүн бол үнэхээр хэрэгцээтэй юм а гэдгийг ойлгоод эхлэх ёстой юм байна. За баяжуулсан хүмүүс нь бол арай нэг 5 төгрөгийн илүү юм байна. Тэгвэл эрүүл мэнд сайн байх юм бол Монгол хүн цөөхөн хэдэн төгрөгнөөс илүүгээр нөгөөдгийг авах сонирхолтой байдаг. Тэгэхгүй шал одоо байгалийн одоо экологийн цэвэр бүтээгдэхүүн мөн бис мэддэхгүй ерөөс орж ирсэн болгоо нэг л манайх чинь дэлхийд номер 1 дэлхийд одоо бүх реклам сурталчилгаа бол одоо ингээд одоо хэрэгжилж байгаа бүтээгдэхүүн болгоо дэлхийд номер 1 бүтээгдэхүүн оруулж ирж байгаа. Бас тийм биш шүү. Тэрээр улсын хурлын гишүүнээр 4 дахь удаага сонгогдсон ажиллаж байгааг дээр дурдсан. Тиймээс парламентын засаглалын талаар, парламентын гишүүний ёс зүй, төлөвшлийн талаар хууль тогтоох байгууллагын нэг эдис болохынхаа хувьд энэхүү ярьлаа. Тэгэхээр парламентын засаглал бол Монгол улсын хувьд бол үнэхээр одоо хэрэгжээд за парламентын засаглалтаас сураад бас алдаж онсон зөвлөч бас байна л да. 2004 онд би их хурлын гишүүн болоод ингээд орж ирэхэд бол би тэр үе чинь бол олон улсын байгууллагад ажилласан, улсын том үйлдвэрийг удирдсан, дид сайд болчихсон, элчин сайд болчоод хурж ирээд ингээд их хурлын одоо танхим сууж байгаа. Тэр үед одоо манай гавьяат одон жимдгаа надад хэлжсэн юм. За дүүхүү бол та засаглалд ажилласан, одоо аж ахуйн нэгжлэр ажилласан, олон улсын байгууллагад ажилласан. Монгол төр гэдэг бол өөрөө их өөр юм шүү чи. Төрийн түвшээ гэдэг юм их өөр юм шүү. Тийм учраас чи юуг судалгаа хийхгүй нэг хэрэгтэй хэрэггүй битээ яриад гэж намайг тэгж хэлжсэн байхгүй. Тэгээ чи ямар ч байсан 2 сар ерөөсөө их хурл мурлаа дуурж болохгүй шигсэн. Би 6 сар их хурл дээр дуураагүй. Тэгээд сүүлд нь ер нь их хурлыг энэ хууль тогтоох байгууллага чинь ямар ёс суртахуунтай байх юм, ямар хариуцлагатай байх юм гэдгийг харж агаад 6 сарын дараа нь судалгаатай тодорхой ганц хоёр асуудлуудыг барьж ярьдаг энэ төр болсон л да. Тэгэхээр бол их хурлын гишүүд бол ард түмэн та нарыг сонгосон шүү. Ард түмэн биднийг төлөөлж 3.2 сая хүнийг төлөөлсөн шүү. Гэдгээр өөрөө бол ухамсартайгаар, ёс зүйтэйгээр, сахилга баттайгаар, манлайлаар ажиллах ёстой. Тэгэхгүй одоо 76 гишүүний 76-ыг нэг болохгүй юм шиг яриад байдаг. Бас 76 дотор чинь хуралдаан байнга суудаг, санаачлаг гаргадаг, энэ улс орны яавал нэг өөдтэй болох юм шиг сэтгэл зүрхэн гонсойлгож, өвдөж, одоо шаналж их орноо сайхан хөгжүүлчих юм гэсэн бас цөөнгөө гишүүд байгаа шүү дээ. Улсын их хурлын гишүүн ТЭРБИШДАГВАг энэ парламентын бүрэн эрхийн хугацаа эхэлснээс хойш Монгол Улсын хөгжлийн банкны тухай, Төв банкны тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль, Монгол Улсын статистикийн салбарыг 2016-аас 2020 онд хөгжүүлэх дунд хугацааны хөтөлбөр батлах тухай Улсын их хурлын тогтоол, хөрөнгө оруулалтын банкны тухай хууль, зөвлөлдөх санал асуулгын тухай хууль, стандартчлал техникийн зохицуулалт итгэмжлэлийн тухай хууль, бал амьтны эрүүл мэндийн тухай хууль зэрэг цөөнгүй хууль тогтоомжийн төслийг санаачлагчдын хамт өргөн мэдүүлсэн. Түүнчлэн агаарын бохирлыг буруулах чиглэлээр Улсын их хурлаас байгуулсан ажлын хэсэг Монгол Улсын үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах шаардлага байгаа хэсэгт талаар судлах ажлын хэсэгт ажилласан байна.
Баасан гарагийн өглөө нэвтрүүлгийн зочин маань мөн л өглөө эртлэн ажилдаа ирсэн. Энэ өдөр чуулганы нэгдсэн хуралдаанаар Монгол улсад 2018-аас 2020 онд цагаачлуулж болох гадаад иргэдийн тоо, бүтэц, байршлын тухай улсын их хурлын тогтоолын төсөл хэлэлцэж буйтай холбогдуулан асуулт асууж хариулт авах үеэр засгийн газрын эрх хаврын чуулганаар хэлэлцэх асуудалд бүтээн байгуулалтын ажлын чиглэлийн асуудал оруулж ирэх саналаа хэлсэн юм. За баярлалаа. Энэ өнөөдөр бол Монгол улсын хэмжээнд ажилгүйдэл ядуурлыг бууруулах, улс орны бүтээн байгуулалтыг хийх, таван толгой, оюу толгой асуудал, үйлчлэлтийн хүндэрсэн асуудал, төмөр замын асуудал, энэ малын өвчлөлт, тэгээ одоо энэ тижэл хаврын байдлын хүндрэлгээд их бүтээн байгуулалтын ажлын чиглэлээр өгнө хаврын чуулганы хуралдаан дээр энэ засгийн газраас орж ирж яриулмаар байгаамаа, ярмаар байгаа. Тэгжээж бид чи одоо тойрог дээр очиод одоо ийм юм хийх нь гэж ярихгүй бол өнөөдөр бид ажилгүйд яруудад бол утааны асуудал энэ зөндөө асуудал байж байна. Таван толгой, оюу толгойг зөндөө асуудал байж байна. Гэтэл одоо өнөөдөр бид Монгол улсад өөрснийгөө яагаад ажилтай ажилгүй болдож яваад гаднаас хүн оруулж ирнэ гэдэг асуудлыг яриад суун гэдэг бол их зохисгүй байна. Монгол улсад цагаачдыг ер нь ямар нөхцлөөр оруулдаг юм бэ? Ихэвчлэн цагаачд гэдэг бол улс төрийн одоо орогнол хөссөн хүмүүсийг л цагаачд гэж бид ойлгодог шүү дээ. За үндсэндээ бол их хурлаар оруулж байгаа одоо их хурлын бүрэн эрхийн хууль заасан бүрэн эрхийн асуудал цагаачдын тоог одоо бүрэн эрхийн хугацаанд удаа тогтоодог. Энэ асуудлаар л асуудлыг бол оруулж ирж байгаамаа. Энэ өдөр тэрээр мөн оюу толгойн асуудлаар ажлын хэсэг байгуулах талаар чуулганы нэгдсэн хуралдаанд үг хэлсний дагуу ажлын хэсэг байгуулах шийдвэр гарлаа. Нэгдүгээр энэ эрдэнэтэй холбоотой асуудал, оюу толгойтой холбоотой асуудал байна. Би одоо улсын хурлын танхимд өнөөдөр 4 дахь удаага ярьж байна. Байнгын хорон дээр 3 удаа ярьсан. Энэ оюу толгойтой холбоотой асуудлаар ажлын хэсэг байгуулъя. За эдийн засгийн байнгын хорон бол зарчмын хувьд дэмжиж их хурлаар ажлын хэсэг байгуулж ажиллая гэж ярьж байгаа. Оюу толгойн асуудал бол ерөөсөө дэндүү энэ нам дамжсан бүлэглэл, олон улсын эдийн засгийн алуурчтай нийлсэн бүлэглэлийн хүч дэндүү их байгаа. Энээс одоо айгаа дуурч чадахгүй байгаа л да. Хэрвээ надад итгэхгүй байх юм бол 2008 оны 1-р сарын 30-ны өдөр гарсан энэ одоо үндэстэн дамсан корпорациудыг судлах төв гэж Голландд байна. Энэ судлах төвөөр бол бүр би энийг бүгдийг уншаасаа гэж байна. Энэ вебсайтанд ороос энийг аваасаа гэж бодож байна. Энүүгээр бол бүр ингэ бичсэн байгаа шүү дээ. Монгол дахь үйл ажиллагааны орлогыг Туркийн сэл компани, Люксембургийн охин компаниар дамжуулахаар шууд Канадад төлөвлөж ирсэн бөгөөд өнгөрсөн 7 жилийн хугацаанд 400 сая $400 татварыг Канадад нэмж төлөх ёстой гэд энүүгээр гарчихсан. Энэний үр дүнд бол одоо Канад оюу толгойгоос 470 сая одоо энэ юуны Туркийн сэл компаниас авахаар ингэж одоо нэхээд байхад бид 1.8 тэрбумын зөрчил илрүүлээд одоо ахиад 4 гаруй тэрбум төгрөгийн зөрчил гарах гээд ингээд 450 саяас ахиад 10 дахин илүү зөрчил Монголд гараад байхад энэ дээр ажлын хэсэг байгуулж өгөөч дарга намрын чуулганаар ажлын хэсэг байгуулж яриад тэгээд намрынхаа чуулганы үеэр яриад тэгээд хаврын чуулганы одоо ярилцмаар байна гэж энэ нэг асуудлыг шийдэж өгөөч гэж ажлын одоо хэсэг байгуулж өгөх юм бол бид энэ чуулганы завсарлагаанаар энэ дээр ичтэй ажилламаар байна. Яригдж байгаа асуудлуудаар ажлын хэсэг байгуулах талаар бусад байнгын хороондоо саналаа хөргүүлсэн юм байна тий. За дан бочир дарга энэ ТЭРБИШДАГВА гишүүний гаргаж байгаа оюут толгой эрдэнтийн энэ асуудлуудтай холбогдуулж бас газар дээр нь үзэж харах үнэлт өгөх ажлын хэсэг байгуулах гэсэн саналыг байнгын хорон дээр яриад шаардлагатай гэж үзвэл их хурлын байнгын хороо дэмжигдсэн юм уу? За тэгээ их хурлын ажлын хэсэг байгуулах юмнуудаа бэлдэж Улсын их хурлын гишүүн ТЭРБИШДАГВА хууль тогтоох ажлынхаа хажуугаар байнга ярьж ажиллаж, гадна дотны зочдтой санал солилцож байгаа нэг асуудал нь ажилсаг Монгол хөтөлбөр юм. Монгол хүний хөдөлмөрийн чадварыг нэмэгдүүлж, олон улсын түвшинд өрсөлдөх чадвартай мэрэгсэн ажиллах хүчин, мэрэгжлийн боловсон хүчин, эрдэмтэн судлаачдыг олноор бэлтгэх зорилготой ажилсаг Монгол хөтөлбөрийг ажилсаг хөдөлмөрч хүмүүсийг дэмжих зорилгоор санаачилсан байна.
Хөтөлбөрийн хүрээнд залуучууд, жижиг дунд бизнес эрхлэгчид, малчид, тариаланчид, эрдэм шинжилгээний ажилчид, эрдэмтэн судлаачид болон мэрэгсэн боловсон хүчнийг холбооны бүгд найрамдах Герман улс болон өндөр хөгжилтэй бусад улс орнуудад дадлах, хийлгэх, мэрэгжил дээшлүүлэх замаар туршлага эзэмшүүлэхийг зорж байгаа юм а. Энэ хүрээнд пүрэв гарагийн 15 цагт холбооны бүгд найрамдах Герман улсаас манай улсад суугаа элчин сайдын яамны хэргийг төр хамаарагчтай уулзсан. Чуулганы ажлаас гадуурх боломжтой бүхий л цагаа тэрээр энэхүү хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд зориулж байгаа бөгөөд өнгөрсөн 7 хоногт гэхэд Австралийн элчин сайд Джон Лангрета ил асуудлаараа уулзаж эргэцэн Австральд ноосыг чанартай хяргах, ангилах, ашиглах, дадлага эзэмшүүлэх зорилгоор Монгол залуучуудыг явуулахаар ярилцсан билээ. Хөрөнгө оруулагчид гаднаас ороод ирэх юм бол өөрийнх нь улсын хэлээр ярьждаг. Өөрийнх нь зан заншлыг мэддэг. Өөрийнх нь технологиг мэддэг. Тэр хүмүүс орж ирэх юм бол манайд хөрөнгө оруулах сонирхолтой. Гадаадын хөрөнгө оруулахыг манайд мэрэгжлийн ажилчид байхгүй нэг. Тэгээд гадна дотны хүмүүс авчирдаг гэдэг. Ийм бодлогоор энэ ажилсан Монгол хөтөлбөрийг бол ингээд эхлээд төсөл маягийн юм хийгээд тэгээ ерөөсөө энийг цааш дэмжиж гээд одоо ингээд хөтөлбөр боловсруулаад хамгийн түрүүнд одоо Германуудтай ажилласан Монгол хөтөлбөрийн чиглэлээр ярьж байна. Хамтарч томоохон форум зохион байгуулъя гэж ингэж ярьж байна. Нэг 2030 онд нэг 30-аас 40 мянган ч гэдэг юм уу 50 мянган ч хүний хүүхдүүдийг гадна сургаад мэрэгжлийн өндөр боловсон хүчнээ бэлдээд авчирээд Улсын их хурлын гишүүн ТЭРБИШДАГВАгийн хинбэ гэдгийг, ямар хүн бэ гэдгийг улс төрд орсноос хойш үеэр нь иргэд олон нийт мэднэ. Харин бага нас нь хэрхэн өнгөрч, ажлын гараа нь яаж эхэлж байв гэдгийг мэдэх хүн жирийн үзэгчдийн дунд тэр бүр үгүй. Амьдрал намайг үргэлжид дулаан зөөлөн гараар инхрээлж, дардан тэгш замаараа даргуулж байсангүй. Зовлон бэрхшээлийг бага наснаас минь л өрүүлсэн. Нөгөө талаас жаргал надаас нүүр буруулж, дандаа хатуу бэрхийг өрүүлж байсангүй. Хизээ ямагт цаахан хүмүүсийн дунд оруулж, ер бусын хувь заяа оноож, сорж шалгаж, эрийн хат суулгаж ирлээ хэмээн улсын их хурлын гишүүн ДЭРБИШДАГВА дурсамж эргэцүүллийн зааг номдо бичжээ. Төр түшилцэж Монгол улсын засгийн газрын гишүүн хүнс хөдөө аж ахуйн сайд, Монгол улсын шадар сайд хийж, Монгол улсын их хурлын гишүүнээр удаа дараа сонгогдсон ажилласан төр засгийн ажлын ариун туршлагатай төрийн түвшээ ДЭРБИШДАГВА улсын их хурлын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлцээс бэлтгэсэн улсын их хурлын гишүүнтэй ярилцах цаг нэвтрүүлэгт оролцлоо. Анхаарлаа хандуулан үзсэн үзэгч танд баярлалаа.